Яруу найрагч Ц. Мөнхтулга ойрд. Хөв чангайн сахиул ойрд, Хүрэн уулсын занг ойрд, Хойд чандын эзэн ойрд, хаан төрийн билүү ойрд, Алтан өргийн авга ойрд, амин удмын түшиг ойрд, алсын мэт ойрхон ард, арга суун ундал ойрд, Чингис эзний дагал ойрд, чин үнэний нэхэл ойрд, чуулга цэргийн нисэн ойрд, чорос хойд баатад ойрд, өндөр алтайн салхин ойрд, өргөн түмний очис ойрд, өтгөс дээдсийн чанар ойрд, өөрийнхөөрөө л заяан тэмцэл ойрд, Их юаны тэрслүү ойрд, ирэх замын өмөг ойрд, ил тарвагатай суудалд ойрд, эрүүл тулааны босоо ойрд, Элбэг хааны алдас ойрд, эрслэн босох тусгаар ойрд, Эрдүү хадны төвшитгэл ойрд, эрхэм тавилангийн эзэн ойрд, Хуанди цолтны аймшиг ойрд, хаан эсний хүчин ойрд, хотол лолны зочил ойрд, хүчин төгс зүүн гар ойрд, бусгай цагийн төвөргөөн ойрд, буян нүглийн ялгал ойрд, бултад түмний найдал ойрд, буурал түүхийн огшил ойрд, худуураг садан ойрд, хуйлран эзэгнэх өршөөл ойрд, хатан сэтгэлийн энхчин ойрд, хайр тунсан нулимс ойрд, Бухар Самаркандыг атгасан ойрд, бүүдгэр өрнийг мэгдүүлсэн ойрд, бургадын орныг цасгалсан ойрд, буурин дээрээ ч мандсан ойрд, дорн өрний зангилаа ойрд, догшин эрний дайчин ойрд, даяар цуутай гүрэн ойрд, дөрвүүд мянгад загчин ойрд, тунарсан эрдмийн оюун ойрд, тэнгэрээс улбаат соёл ойрд, торгон эгшгийн мэдрэхүй ойрд, торгууд хошууд өөлд ойрд, Элэгэн садны тэрсэн ойрд, эрх мэдлийн цусан ойрд, энгэр цээжний цөрхирэл ойрд, энхэр олны минь үхэл ойрд, ууланд нуугдсан хорсол ойрд, урагтан зугтаасан амин ойрд, улс байсан хайран ойрд, улс Монголын минь эрхэд иргэд ойрд, харийн харьяат санагалзах ойрд, хэл нэгтний мэндэт ойрд, хөхөл толбот манай ойрд, хүрэн зүрхний минь цохилго ойрд.